Би хэн бэ? Би юу вэ? Би хаана байна? Би хэн бэ? Та хэн гэдгээ мэдэхийг хүсэж байвал зүгээр хажууд хүнээсээ би хэн бэ гэдээ асуугаад үзчих. Энүүгээрээ та манай би хэн бэ шоунд шууд утгаараа оролцож байгаа. Яагаад гэвэл та би хэн бэ тоглоомыг тоглож байна. Ингээд би хэн бэ шоунд тавтай морил би хөтлөгч Шабуу. За, манай нэвтрүүлэг 3 үетэй. Би хэн бэ өнөөдөр Б багийнхан тоглож, би юу вэ? А багийнхан тоглоод, би хаана байна вэ? Хоёр багийн ахлагч тоглох юм. Ингээд би хоёр багийн ахлагчтай танилцуулъя гэж би бодож байна л да. За, эхлээд би хэн бэ тоглохоос Нарагаас эхэлчихье, тийм ээ. За, ийм байгаа. Тэр урд нь дуучдын ард бүжиглэдэг байсан. Тэгэхээр түүнийг бүжигчин гэж хэлнэ. А тэр Арлын Японд мэргэжлийн дуучны сургуулийг төгссөн. Тэгэхээр бас дуучин гэж хэлнэ. Олон янзын авьяасны цуглуулга, бас авьяаслаг залуучуудын төлөөлөл дуучин Нара. За, тэгэнгүүт дараа нь А багийн ахлагчаар маань нэг хүн байгаа. Тэр нь юу вэ гэхээр манай студид кино урлагаас нэгэн оч үсэрч орж ирсэн байна. Өөрийнхөө байр суурийг хэдийн бататгаж чадсан авьяаслаг жүжигчин, Монголын үзэсгэлэнт эмэгтэйчүүдийн төлөөлөл жүжигчин Навчаа. За. За, баярлалаа, ингээд багийн ахлагчдаа өнөөдөр ингээд бас өрсөлдөх багийнхныгаа танилцуулбал зүгээр юм болов уу гэж бодож байна. Нара, танаас эхэлье. Бүрт чон гоо марлын удам түүнийг бас тэсвэр тэвчээрийн хатан хаан гээд нэрлэхэд бас илүүдэхгүй байх гэж бодож байна. Авьяаслаг өвөрмөц дуу хоолойгоороо олонний хайр таашаалыг хүртсэн авьяаслаг дуучин Маралчин гоо. Студид маань солонго татсан байна. Гэхдээ энэ солонго бол байгалийн бусад солонгоос арай л өөр, өвөрмөц, онцгой. Тэр бол honeymoon-ы солонго. Над дээр татаарай. За. За, Нарадаа баярлалаа. Одоо А багийнхныг танилцуулъя. Навчаа. За. Чемка. Чимэг зүгээгүй ч Чемка хэвээрээ л байна. Оо. Чимээ гаргахгүй ч Чемка хэвээрээ л байна. Оо. Энэ хүн бол Honeymoon хамтлагийн даруй нэгэн гишүүн. Чемка. Гэхдээ та нар даруухан гэж битгий бодоорой. Тоглоомыг бужигнуулах хэмжээний толгойтой бүсгүй шүү. За. Хамгийн сүүлийн өгнө. Оронгоо. Тэр дуулна. Бас бүжиглэнэ. Яагаад гэвэл энэ Honeymoon хамтлагийн гишүүн. Уран гэж чигтээхэн Урангоо. За. За, өрсөлдөгчдөө таньж мэдсэн байх. Ингээд ямар ч байсан би юу вэ, би хэн бэ гэдгийг мэдэхээр ирсэн бүсгүйчүүдэд баярлалаа. 6 бүсгүйтэй би хамт студид халуухан байх нь ээ. Ингээд би хэн бэ? Нэгдүгээр үеийг эхлүүлцгээе. Би хэн бэ үеийг би эхлүүлээд орхисон байгаа. Одоо яах вэ гэхээр Маралжингоо та урд талын товчлуур буюу баззерыг дарна. Тэгэнгүүт байж байгаарай. Би танд дүрмээ танилцуулъя, тийм ээ. Таны урд алдартай хэн нэгний нэр гарч ирнэ. За, бүгдээр анхааралтай сонсоорой. Тэгэнгүүт та танд эсрэг багийнхан 3 тусламжийг өгнө. Тэгээд 30 секундын хугацаанд эсрэг багийнхнаас асуулт асуугаад тийм үгүй гэдэг хариултыг авна. Ингээд хэн гэдгийг мэдэх мэдээллээ цуглуулах эхний алхам чинь тэр болох юм. Тийм ээ? Ойлгомжтой зүйл байна уу? Тэгвэл баззераа дар. За. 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 Тэмдэглэлээ хийнэ шүү. За, тэгэхээр яах вэ гэхээр би А багийнхнаас одоо танаас эхэлж тусламжаа өгөөч ээ гэж хүсмээр байна. Ухаант хүүгийн сургаалыг эцэг нь хүртэл гайхдаг. Аа? За, Ухаант хүүгийн сургуулийг Сургаалыг эцэг нь хүртэл гайхдаг. Энийг та би чи тэмдэглэж авах нь танд ерөөсөө маш их ашиг тустай гэдгийг санаарай. Заримдаа мартдгийн. Одоо Навчаа танд тусламж. Чи хүний шуналд хязгаар байдгүй тод жишээ. За, Зовоо Баян. За, шуналтай хүн байх нь ямар ч байсан. За, байж байгаарай, тэмдэглэж авч байна. За, гурав дахь гишүүн та. Чи мөнгөний төлөө юу ч хийхэд бэлэн. Үү. Йоо. Байх нэ. За. За, та тийм мэдээллүүдээ тэмдэглэж авсан уу? Багийнх нь бас тусламж үзүүлэх л байх. ингээд таны 30 секундыг явуулж эхэлье. За, за, эрэгтэй юу? Эмэгтэй юу? Тийм үгүй гэдэг хариулт авах. За. Нэрийг нь хэлнэ. Тийм шүү дээ. За, Урангоо би эрэгтэй юу? Тий. Тийм нэ. За. За, Яна таны цаг дууссан учраас танд эрэгтэй гэдэг мэдээлэл хангалттай байх тийм ээ. За, одоо ерөөсөө би хоёр дахь хүнийг баззер дараач гэж хүсмээр байна. Нара, та хэн бэ? Би бол тэрэ. За. За, харсан баг. За, Тимкагаас эхлээд тусламж нөхөө. Чиний бүх юм чинь том. Томоо. Тийм ээ. Том шүү. Навчаа таны тусламж. Ялангуяа чиний нөгөө. Чи их том. За, Орονго. Та өөрийнхөө хувь тавиланг бүтээсэн үү? Өө. Болж байна. За. Мэдээлэлээ тэмдэглэж авсан нараа. Авсан. Авсан бол одоо таны цагийг явуулж эхэлье. За. Навчрагч. Би хүүхэлдэйн киноны баатар мөн үү? Үгүй. Аа, за, тэгвэл байж. За. Үгүй тэгэнгүүт. Чимка, би Холливуудын од уу. Чимка, Чимка. Чимка. Холливуудын од уу. Тийм. За, цаг явж байгаа шүү. Урангоо. Би эмэгтэй хүн үү? Тийм. За. Аа, тэгэнгүүт навчигч, би жүжигчин үү? За, зогсъё. За, яг хариултаа авдгийн даваан дээр зогсчлаа. За. Тэгэхээр таны мэдээлэл хангалттай байх гэж би өөрийнхөө зүгээс үзэж баймаа. За. За, гурав дахь оролцогч Солонгоо, та баазераа дарах хэлж. За. За. За, Чимкаас эхлээд мэдээллийн нөгөө л явчих л дөө. Аа чи дэлхийн хамгийн секси бүсгүйтэй явдаг. Үу бүсгүйтэй. Хамт байдаг. Явдаг, хамт байдаг. За, явдаг ч юм уу. Залуутай гэжгүй дээ. Хамт байдгийг чи явдаг л байж таарна шүү дээ, тийм ээ. За, тэгэнгүүт одоо Навчаагийн тусламж. Гэхдээ хэр удаан байхыг чи харна. Харуулна. За, одоо Солонгоо. Биш, Солонгоо тусламжийг өгөөрэй. Twitter-т баярлалаа. Бид бүгдийг мэдэж авсан. За, мэдээлэлээ тэмдэглээд авчихсан юм чи. Одоо таны 30 секундыг явуулж эхлүүлье. Урангоо. Би дуучин уу? За, цаг явж байгаа шүү. Үгүй юм байна шүү. Үгүй. Тий. Чи Чимка, би спортын хүн үү? Үгүй. За, үгүй юм байна. Таны цаг яваад одоо бараг дууслаа шүү. За, угаасаа таны цаг дуусчлаа. Яг ингэж. За, амжилт дээрээ дууслаа шүү. За, ингээд ямар ч байсан би студид энэ 6 бүсгүйн дунд үнэхээр халуун байна. За, ингээд өгнүүд одоо ямар байна? Мэдээлэл авсан уу? Үгүй яг болно чи. Маралж байгаа таны хувьд Аа эргэлзээ. Эргэлзээ байна. За, тэгвэл би ерөөсөө та шууд таах боломж одоо байхгүй л гэсэн үг үү, тийм ээ? Байхгүй л юм л даа. Тэгвэл одоо би эргэлзээг чинь тайлахын тулд би хэн бэ шоуны дэрэгт үзүүлбэрийн багийн авьяаслаг жүжигчдийг урья. Үу, үзье, үзье, үзье. За. За, таны үзүүлбэр. За. Хүй. Сэлэт хэлээ. Яаж яа. За. За, сая бол манай үзүүлбэрийн багийн авьяаслаг жүжигчин Мөнхбат байлаа. За, Барцаг одоо хэн юм шиг вэ? За, байж да. Сэлдэг, мөнгөтэй, эрэгтэй. Аймар сонин юм а. Яагаад сэлж байгаа бол миний бодсон юм. Сэлж байгаа хүний би үзүүлбэрийн тусламжийг А багаас өгнө, тийм ээ? Чимка өхөө. Чи хүмүүсийн нийтлэг гаргадаг гурван алдааны биелэл. Гурван алдааны биелэл. За, би бол ажлаасаа хоцордог. Тэгээ дээрээс юм бүтэхгүй. За, өөр. За. За. Одоо ийм. Одоо танд бас дахиад нэг боломж байгаа нь юу вэ гэхээр танд 60 секунд байгаа. Энэ дотор та зохиод тий, нэр зохиод дахиж асуулт асуугаад 60 секундээ багтаагаад хариулаад үлдсэн секунд танай багт оноо болж орох юм. Ингэснээрээ танай баг ялах боломжтой гэсэн үг, тийм ээ. Тэгэхээр таны 60 секундыг одоо явуулж эхэлье. За. Хэн авчаагч юу би бизнесмен үү? За, Сэлдэг бизнесмен ч гэж байх вэ нэрээ тийм. За, үгүй юм бэ. Тэгвэл биш үү. Шоучин уу? Авчаагч. Үгүй. За, ийм чи та жоохон тусламж, нэмэлт тусламж байвал шидээч. Ямар нэгэн жоохон ч гэсэн өчүүхэн тусламж байхгүй юу? Аа, санахгүй байна уу? Чи шугамыг бод доо. Усайн Болт. Биш ээ, чи сэндгүй шүү дээ гэж жоохон гүйдэг байхгүй юу? За, тэгвэл дахиад асуулт асуух боломж байна. Танд байгаа шүү. Асуу. Баянбаатар. За, байж Энэ таны цаг явж байгаа шүү. За. Жоохон төхөөлөд хөө. Алдартай хүүхэн нь юу вэ нөвчээч? Өө, тэр хүнтэй яваад. Тэр хамгийн тэр боломжтой байцаадаг байхгүй юу? Үгүй. Тийм үү? За, тэгвэл ерөөсөө марж байгаа, таны цаг дууссан. За, тэгж та. За, та хэн гэдгээ тааж чадсангүй. Бас юм бөхрөг байдалтай үлдсэн хэвээр байлаа. Танай багийн оноо одоогийн байдлаар 0. Ингээд үзэгчид ээ оюуны өмчийг дээдлэн хамтран ажилласан байгууллагуудаа баярлалаа. Хэрдээ ормын дараа эргээд уулзцгаая. Мачи. Яа, гараад ирсэн шүү. Зуны халуун чиний хажууд юу ч. Миний дээрээс. Чи манай ээжээс хурдан хоол идэг. Гэхдээ хоолон дээр нэг тийм хурд бол нэг шаардлагагүй тий. Нэвтрүүлгийг дэмжигч OMG Shop. Нэвтрүүлгийг дэмжигч Victoria Shop. Гранд Супермаркет шинэ жилийг угтан 12 дугаар сарын 1-ээс 29-ний дуустал 50 мянган төгрөгийн худалдан авалт тутамдаа сугалаатай худалдаа явуулж байна. Та сугалаанд оролцсноор хосоороо үзэсгэлэнтэй чэйжийн барлаар аялах эрхийн бичиг, iPhone 5 гар утас, Гранд Супермаркетийн тусгай бэлгүүдийг хожих боломжтой. Гранд Супермаркет харилцах утас 7011 91 41. Гэр бүлийн халуун дулаан уур амьсгал гიშгэж буй шалнаас мөн эхэлдэг. Харин биднээс цацрах гэрлэг эгээ бүхэн бидний хайраас үүдэлтэй. Халуун дулаан уур амьсгал, хайртай дотны хүмүүс, энэ бүхэн аз жаргал билээ. Эрүүл тав тухтай орчныг танайд авчрах халаалтын цогц шийдэл Totcom Service. Мэдээллийн орчин үеийн портал Icon Cigman. Даатгалын салбарт тэргүүлэгчдийн нэг Практикал даатгал компани 10 жилийн ойн баярыг тохиолдуулан орон даяар 30% онцгой хямдрал зарлалаа. Даатгуулагч бүр бэлэгтэй Практикал даатгал амжилт дагуулсан 10 жил. Мэдээллийн орчин үеийн портал Icon Cigman. Tylenol хот. Амьдралд өдөр хоногуд ээлжлэн хөвөрсөөр л ямар ч зүйл бүтэхгүй байгаа мэт үе танд тохиолддог уу? Тэгвэл Tylenol хот танд туслана. Уухад таатай мэдрэмж төрүүлэх лимоны амттай халуун ундаа. Ханиад томооны шинж тэмдгийг арилгаж танд эрх чөлөөг мэдрүүлнэ. Та бүхэн дахиад тавтай морил би хэн бэ шоуны нэгдүгээр үе би хэн бэ өрнөж байна. За, сая Маралжингой таны тааж чадаагүй хүнийг одоо би шууд хэллээ. Хэн бэ гэхлээр азар базар тазар. Тэгээ одоо нөгөө боролтоон цаг дээр гардаг санаж ийн үү? Нэг хаанаас очоод алт өгөөч гэсэн уул хэмжээ дээр юу өгөөч гэсэн далай хэмжээ дээр гээд. Шам горхоож явдаг штэ. Би за. Ямар ч юм. Би Bill Gates биш. Тэр яагаас хэлсэн бол энэ тэр гээд бүр тэмэгтэж. За, баярлалаа. Одоо Нараа таны үзүүлбэр үлдсэн байгаа шүү. Үзүүлбэр үзье зүгээр. Үзэх үү? Тий. За, ерөөсөө дахиад ямар ч юу орж ирэхгүй. Бас л гайхамшигтай авьяастай хүмүүс байгаа. Үзүүлбэрийн багийг урья. Тийм юм бэ. Гөө аргагүй дуулуулсан юм чи мөнгө зүгээр хэрэг. Та яаж байгаа? Мөнгө өгөх хэрэгтэй шүү дээ энэ чинь. Тэ? Чи бас урд нь өөрт нь love you гэж дуулаад байгаа. Энд аймар хийд явж байгаа шүү заяа. Энд л өстой аймар хийд. Залгаа зөвшөөрч өгөхгүй шүү. Аа мундаг. Баярлалаа. Гоё хийд баярлалаа. Ахын мөнгөгүй. Аа, би За, Авьяаслаг охиндоо баярлалаа. Ямар ч хамаагүй заяа. Охинд учир байгаа, мөнгөнд учир байгаа. Аа. За. За баярлалаа. Үзэл бүхтэй баярлалаа. За. Мундаг, авьяаслаг, дээрээс нь сэргэлэн хүүхдээ тийм ээ. За ингээд үзүүлбэр танд бас тодорхой хэмжээний мэдээллийг өгж байгаа. Цуглуулсан одоо мэдээлэлтэйгээ цуглуулж базаад дээрээс нь эсрэг багийнхнаас тусламжаа аваад. Холливудын одоо эмэгтэй хүн чинь юу вэ? За тусламжаа. Жастан бэ. Нараа. Авъя штэ, авъя штэ. Сонсч бай. За. Чи үргэлж бизнесийн мэдрэмжтэй байсан. Аа. Аргагүй сая мөнгө авсан. Одоо таны 60 секунд явж эхэллээ. За би Урангоо би юу бага насны хүүхэд үү? Үгүй. Аа ямар сонин юм бэ? Аа тийм үү. Аа аа Би Опра. Үгүй. Ямар сонин юм бэ? Ямар сонин юм бэ? Юу вэ? Би ерөөсөө миний толгойд юу гарч ирэхгүй. Чи хоёр нүүртэй. Хоёр нүүртэй. Байж л та. Би бүжигчин үү? Аа бүжиглэдэг. Тийм. Тийм. Тийм бас тийм. Ямар сонин юм бэ? Би хэн юм бэ? Урлагийн За дахиад би нэмэлт тусламж Чи нэг цөмөөр хоёр талаа бууддаг. Оо. Дуулдаг, жүжиглэдэг. Дуулдаг жүжиглэдэг. Би Jennifer Lopez. Таасан. Энэ цаг явж байгаа шүү. Үгүй хамгийн дуртайр явж чинь нөхөр чинь биш. Зээ. Би Houston юм уу? Beyoncé. А Beyoncé, Beyoncé. За цагийг зогсооё. За та хэн гэдгээ та чадлаа. Та. Би яагаад Houston гарч ирээд? Яагаад ингэж лээ? Яг го бага наснаасаа дуулж эхлээл тийм ээ. Тэгээд ихтэй бас бизнес тийм сэтгүүтэйгээ хийсэн тийм байсан байх нь шүү. За ингээд ямар ч байсан сайн мэддэг хүнийг би 3 секунд өгч чадаа. За үзэгчдээ би хэн бэ шоуны нэгдүгээр үе би хэн бэ дээр хоёр дахь хүн маань тааж чадаж нийт 3 оноог авч чадлаа. За баяр хүргэе. Чамлахаар чанга гатна шүү. Оноо чи мундаг байна шүү. За одоо ингээд Солонгогийн үзүүлбэр бэлэн болцсон байна. Солонгогийн үзүүлбэрийг өрөө. Аа. Ой. Ваа да да да. Энэ бол миний хайртай муур. Хайртай муур нь л юм байна. Ээ, мууранд хайртай хэн бэ? Хэн бэ? Айгуу төхүүлж штэ. Шууд Шууд таагаар байна уу? Шууд. Та байсан бол аль хэдийн таачих уу? Та нэрийг авч байгаа гэж аргагүй шүү дээ. За баярлалаа. Мөнх хотод баярлалаа. Муужгаануудад нь бас баярлалаа. За. Ингээд одоо Солонгоо танд та ер нь одоо бараг таачихсан уу? За би асууя. Тэ. За тэгвэл тусламжийг өгье. За тусламж тий. Бүх эрчүүд чам шиг ээж шиг эмэгтэйд дуртай. Йоо. За мэдээлэлээ тэмдэглээд авчих. Авангууд би шууд цагаа явууллаа шүү. Ээж нь хийж. Ээж нь хэн бэ? За. За Солонгоо таны 60 секунд явж эхэллээ шүү. За одоо хий хичээс. Навчаа хичээс. Навчаа хичээс. Асууя. За. Асуу асуу шууд асуу. За. Асуу. Аа би хөшүүн үү? Үгүй. Үгүй яах вэ? За Чимка би хөтлөгч үү? Үгүй. А Justin Bieber шүү дээ. Урангоо би дуучин уу? Дуучин гэж асуусан байсан. Асуусан те үгүй гэсэн те. Гэхдээ магадгүй бас хөтлөгч хийх тохиолдол байдаг тий. Би жүжигчин үү? Тэрээс асууж байгаа. Жүжигчин гэж шүү дээ. Бас хөтлөгч хийх тохиолдол байдаг юм биш Нэг үү? нэвтрүүлэг хөтөлтэй. Тий. За тэгэнгүүт та нэмэлт тусламжийг өгчихгүй дөө. Тий нэмэлт тусламж аваа. Чи бол шилжин явах цом юм байна штэ. За шилжин явах цом юм байна. Таны цаг явж ш 15 секунд үлдсэн байна. Чи чадуулсан. За. Цаг дуусна шүү. Цаг дууслаа шүү. 5 4 3 2 Ямар 1. Цаг дууслаа. За ингэснээр манай Солонгоо энэ үе дээр ямар ч байсан оноо авч чадсангүй. А. Эхний оролцогч Маргалжангоогийн маань үг нь азар базар тазар. Нарагийн үг нь Beyoncé, Солонгоогийн үг нь Ashton Kutcher байлаа. За, ингээд энэ үе маань өндөрлж байна. Энэ үе дээр Б багийнхан болохоор 3 оног авсан байна. Гэхдээ магадгүй эсрэг багийнхан бас яг ч юм бэлээ, тийм ээ. Тэгэхээр бас боломж байгаа шүү танайхад. Ингээд нэгдүгээр үе амжилттай өндөрлөлөө. Хоёрдугаар үе би юу вэ гэхэд бэлэн болоод байна. Ингээд би хэн бэ шоуны хоёрдугаар үе би юу вэ гэхэд бэлэн болоод байна. За, би юу вэ эхлэхдээ яах вэ гэхлээр Чимка, тийм ээ? Урангоо Навчаа. Яг би хэн бэ шиг дүрэм нь бол адилхан, зөвхөн би юу вэ? Та амьгүй зүйл болж байгаа. Бусад бүх дүрэм 30 секунд, 60 секунд, 3 тусламж бүх юм адилхан. Ингээд та баазраа дарга. Юу хийгээч? За. За. Өнгөрсөн. Өнгөрсөн гэж бодож байна. Өнгөрсөн гэж яг бодож байна уу? Өнгөрсөн. Тэгвэл Маргалжангоо та тусламжаа өгч эхлэв үү? За, хэлэх үү те? Чи бүх зүйл хэрэгтэй юм шиг ярьдаг. Бүх зүйл хэрэгтэй юм шиг ярьдаг. Хэрэгтэй юм шиг. Нараа. Өөрийнхөө тайзан дээр. Өөрийнхөө тайзан дээр. Тэгээ өөрийнхөө тайзан дээр байгаа л бүх зүйлийг хэрэгтэй юм шиг ярьдаг юм байна л. За. Би мөрөжл мөн. За, Солонгоо. За, чи бол сайн жүжигчин. Сайн жүжигчин. За. Одоо танд яах вэ гэхлээр таны нөгөө асуулт асуух 30 секунд чи явж яг одоо явж эхэлж штэ. Аа, би мэргэжил мөн үү? Маргалжангоо. Мэргэжил мөн. Тий. Аа, би бизнесмен үү Нараа? Тийм. Тийм юм байна. Тэр нь аль аль? Бизнесмен. За. Аа, Солонгоо би эрэгтэй юу? Үгүй. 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 Тэгээ юу? За, тийм ч үгүй болох. Үгүй. Үгүй. Тийм үгүй л юм байна л да. Тийм үгүй л тэмдэглэчихгүй. Тэгэхээр чи юу зарим үед эрэгтэй, зарим үед эмэгтэй. Танд цаг дуслаа. Төрлөө. Цаг дууссан, болцсон. Аа, за. За, цаг дууссан. Тийм мэргэжил. Цаг дууссан. Аа, тий. Жүжигчин. Аа, за энэ чи багийнхаа хоорондоос ингэж зөвлөж байна. 3 дугаар үе дээр танайх бас багийн ахлагчдаа туслах нь шүү дээ. За. За, Навчаа. Таны баазар. Барилгачин. Навчаа. Та юу хийгээд байгаа юм бэ? Баазраа дараач. Мачи. За, гараад ирлээ шүү. За, гараад ирлээ шүү. За. Марлаа ба. Эрчүү чамайг амсаж үзэхийг хүсдэг. Би хүсдэг л та. Эмэгтэйчүүд зөвшөөрвөл болно. Болно. Болно шүү. Йоо. За, жоор тэмдэглэж авч байна. Одоо Солонгоо тусламжаа. Чи бол маш сайхан газраас ирсэн. Тийм. Чи их сайхан газраас ирсэн. Бас л их л гоё сайхан газраас ирсэн. Ирсэн л юм байна. За, Навчаа таны 30 секундыг би явуулж эхэлье л да. 30 секунд. За. Эмэгтэй хүний аливаа нэг эрхтэн байна уу би? Нараа. За одоо мэдэхгүй биш. Та бол эрхтэн бол биш. Үгүй л юм байна л да. За. Инээ далдаа тагчны энэ чи хэвгүй юм боллоо да. Яана. Мянга чи би эрчүү зөвшөөрвөл чи бол сайхан ирсэн. Сайхан ирсэн. Танд байдгүй Нараа. Байна шүү дээ. Би зүгээр л асуусан шүү. Сайхан ирсэн тий. За, таны цаг дуслаа. За, болсон. Танд гэхдээ зүгээр Ой. Зүгээр танд одоо цааш нь үзүүлбэр гэж бас нэг айхтар том боломж биш үү? Тийм ээ? За, Урангоо. За, чинийх барилгачин юу? Яасан завтаа сууж маач. Хэн бэ? Барилгачин. Барилгачин. За, гараад ирсэн шүү. Барилгачин. Маргалжангоос эхэлье. За. Өөрийнхөө тайзан. За. Зуны халуун чиний хажууд юу ч. Аа. За, дараагийн тусламж. Цонх чинь гэрэлтэй байвал чи маш завгүй байна гэсэн үг. За. Одоо Солонгоогийн тусламж. Чи манай ээжээс хурдан хоол идэг. Иддэг ээ. Хоол хийдэг. Ээжээс хурдан хоол хийдэг. Солонгоогийн ээжээс үү? За. Зуны халуун юу гэсэн бэ? Гэхдээ хоолон дээр нэг тийм хурд бол нэг шаардлагагүй те. Амт л хамгийн чухал шүү дээ. За ийм юм яриад аллерги явахаас өмнө цагийг явуулъя. За асуулт асуугаарай. Гэрт. Слоо би гэрт гэрийн тавилга. Тавилга. Гэрийн эд хэрэглэл үү? Цахилгаан бараа юу? За тийм байна. Цахилгаан бараа юу? За манайхаан таасан бол хүлээж байгаарай болоогүй. За танд цаг явсаар байна. За. Зуны олон цонх гэрэлтэй тий. За чинь цаг чинь явж байгаа шүү. Мэдээлэлээ цуглуулаарай. Оронгоо. Оронгоо мэдээлэлээ цуглуулсаар тань цаг дууссан. Зуур байж бол наадах шиг сонин байж болно. Эсвэл будаа агшаач ч юм уу энэ бүх нэрүүд. За. Тэгэхгүй юу яаш шүү. Ганцхан нэг дээр тогтож. За наавча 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 цаг дууссан. За ямар хүн чимка ойлголт төрсөн үү? За энэ юу юм бол энэ Бас л эргэлзээтэй л. Эргэлзээтэй байгаад эргэлттэй өшиглөлтөөр. За. Ямар ч байсан багийн хамт олонтойгоо бас их ойрхон нэгт нямбай ажиллаарай. Амжилтанд хүрэх байх тийм ээ. За тэгвэл ерөөсөө одоо танд дараагийн одоо мэдээлэл авах юм тусламж дараагийн шат буюу үзүүлбэрийг чинь би танд үзүүлье. Ингээд Чимкагийн үзүүлбэр, үзүүлбэрийн багийн хамт олон. Маш авьяаслаг шүү итгээрэй. За таны үзүүлбэр. Ваа юу болоо? Өө мөнгө байна даа. Хөөе. Миний дээрээс над дээр би яач вэ? Хөтлөгчийг битгий мартаа. Над дээр асгалт. Би яах юм би кармалт юм уу яах юм? Мөнгө менежер. Хотлоо нөгөө нэг яриагаар Над дээр асгаарай. За Одоо яриагаар чи За одоо ингэ. Одоо ерөөсөө таны тусламжийг Маркетинг. марж байгаа үсч чи тий. Маркетинг. За чи нэгийг дээш нь татаад эсвэл доош нь буулгах дуртай. Аа. За байж байгаарай. Одоо ингэж ерөнхийдөө мэдээлэл цугларсан тийм ээ. Тэгвэл одоо хариугаа хэлэх боломж 60 секунд эхэлсэн байна. Маркетинг. Би маркетинг менежер хэл. Менежер, улс төрч үү, бизнесмен үү, одоо уран илтгэгч үү маа. Асуу. Би уран илтгэгч үү? А би Оо нэг талын байж одоо улс төрч үү? Тийм. Уран илтгэгч Би улс төрч үү? Байж болно. Ер нь бол бүх юмтай л холбогдолтой. Дарга, зохион байгуулагч. Би ерөнхийлөгч үү? Биш үү? Йоо, юу вэ? Улсын хурлын гишүүн үү би? За. Улсын хурлын гишүүн. За тусламж. Улсын хурлын гишүүн мөн үү? За нэмэлт тусламж өгч. Чи. Хэлсэн шүү дээ. Чин гэж дуугарна гэж хэлээд шүү. Оо чи чи гэж дуугарна. Чин. Чи чин. Яа би мэдэж байна. Би мэдэж би Би шүүгч юм болов уу? Дахиад тусламж өгнө. Өмгөөлөгч. Би өмгөөлөгч үү? Цагдаа. Замын цагдаа. Яа нэрэ цаг нь яваа. Чи юу хэлээч? Нэмэлт тусламж хэлээч. Танайх ямар зав юм аа? Харин тий. Хэлээч. Би хэлсэн шүү дээ. Тий, чи тэнд байна. Чи чамлах Би банкны ажилтан уу? Аа цаг дууссан. Яа цаг дууссан. Яа яах юм бэ? Цаг дуусчлаа шүү дээ. Яах юм бэ? Дилер юм. За цаг дууссан байлаа. Тийм ээ? Яана юу байсан болоо? Чин л байсан шүү дээ. Чимка. Чин гэхээр ч одоо. За угаасаа одоо яах вэ гэхээр үзэгчид ээ Оюуны өмчийг дээдлэн хамтран ажилласан байгууллагуудаа баярлалаа. Хэсэг хормын дараа эргээд уулзна. Уулзахдаа би энэ хүний юу хийснийг хэлж өгнө. Би бол нэг мем зэмтэй холбоотой юм бодоол юм. Гэхдээ одоо Би болохоор тий бага жоохон наснаас эхлүүл хангалттай идсэн юм чинь нэг идэхийг одоо нэг хүсэхгүй байна. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч John Deere. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Brick House тоглоомын дэлгүүр. Нэвтрүүлгийг За би хэн бэ шоуны би юу вэ буюу хоёрдугаар үед тавтай морил үзэгчид ээ. Манай А багийн эхний гишүүн Чимка сая та чадсангүй. Тэгээд 0 оног авч чадлаа. Бас хоосон байснаас дээш тий. <laughs> Та бол сая 8 ч байлаа. 8 ч. Оо 8 ч байлаа. Надаа нэг юм ч. За ингээд одоо ямар ч байсан үзүүлбэр боллоо. Манай нэг хүн амжилттай бүдэрлээ. Б багийнхан 3 оноотой, А багийнхан тэг оноотой байгаа. Одоо Навчаа таны үзүүлбэрийг хүлээж авч үзнэ. Танд тийм таах тийм боломж юм ойролцоо юм байна. Яагаад ч алга. Эрчүүд чамайг амсаж, эмэгтэйчүүд зөвшөөрвөл. Та намайг Одоо эрчүүд чамайг. Амсаж үзэхийг би бол нэг мем зэмтэй холбоотой юм бодоол их. Гэхдээ одоо Гэхдээ хамгийн гол нь Навчаа. Та ерөөсөө намайг сайн найрах юм бол би бас тий юу эрэгтэй хүн чинь бас юу амталж үзмээр байдгийг бас хэлж өгч болно шүү дээ. Ингээд юуцэн таны үзүүлбэр. За би лав тагтаа. Эрчүүд юу яадаг? За байж байгаарай эрчүүд зөвшөөрвөл тагтаа юугаар хооллодог вэ? Тагтаа гү тагтаа сүүн тэжээлтэн шүү хөөе. Сүүн тэжээлтэн шүү. За байж байгаарай тагтаа гол нь. За сайн бодоорой, сайн бодоорой. За баярлалаа. Манай үзүүлбэрийн багийн жүжигчин Мөнхбат болон жүжигчин тагтаа байлаа. За ингээд Нараа үзүүлбэрийн тусламжийг. За үзүүлбэрийн тусламж тагтаанд ч бас байгаа. Хөө. За тагтаанд ч бас байдаг юм байна л да. За танд 60 секунд явж. Хүнтэй адилхан юм байгаа тий? Тийм үү. За Нараа хүнтэй адилхан юм байгаа юу? Байна. Сүү юу? Сүү адилхан байгаа байж гэнэ үү? Байна. Тийм гэнэ. Хүхний сүү. За цагийг зогсооё. Чи хэлж гисэн бас айхтар хэлж. За энэ дээр би нэг юм хэлчихье. Та 50 оноо авсан биш үү? Тэгэхээр танай баг шууд 50 оноотой гэсэн үг. Навчаа. За тэгэнгүүтээ би болохоор тий баг жоохон наснаас эхлүүл хангалттай идчихсэн юм чинь нэг идэхийг одоо нэг хүсэхгүй байна өө тий. Нэг хүсэхгүй байна өө. За баярлалаа Навчаа баярлалаа. Ямар ч байсан А багийнхан 50 оноотой болж багийн ахлагчийн тусламжаар одоо 50 оноотой болсон байна. Мундаг байна. Таны хүүхд одоо хэдтэй билээ? Яг За Жимкагийн хүүхдэд нь баярлалаа. За одоо Урангоо таны үзүүлбэр гарахад бэлэн болоод байна. 100 биш. За тэгэнгүүтээ шууд үзүүлбэрээ үзье. Үзүүлбэрийн багийн авьяаслаг хамт олон. Яа. Тэ. Сая хөнгө дуугарсан шиг үү. За. Мундаг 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 мундаг. Гайхамшигтай мөө. За. За баярлалаа. За ямар ч байсан Урангоо танд ямар нэгэн мэдээлэл ирсэн байх тийм ээ. 4:30 секунд тийм ээ. Одоо мэдээ үзүүлбэрийн тусламжийг авчих л да. За тийм. Солонгоо. Урангоо туслаач. Ажлын байр чинь гал тогоо. За. За тэгвэл танд 60 секунд явж гисэн. За би пэч үү? Солонгоо шарга шиг юу? Тийм. За тийм байлаа. Цагийг зогсооё. За. За ямар ч байсан А багийнхан маань нийтдээ 108 оноотой боллоо. Тийм ээ? Жимка 0 оноог авч, Навчаа 50 оноог авч, Урангоо 58 оноог сая авлаа. Ингээд үзэгчдээ 3 дугаар үеэ эхлүүлье. Эхлүүлэхээс өмнө би нэг юм хэлье. Оюуны өмчийг дэдлэн хамтран ажилласан байгууллагуудаа баярлалаа. Хэдэн ормын дараа эргээд уулзъя. За. Багийн ахлагч нар хоорондоо бас эхлүүлэх нь байна штэ. Ийм шүү. Оо. Аа би хөргөгчинд байна уу? Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч John Deere. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Brick House тоглоомын дэлгүүр. Нэвтрүүлгийг дэмжигч Тэтэн мэрхэс компани. Нэвтрүүлгийг дэмжигч Victoria Shop. Нэвтрүүлгийг дэмжигч OMG Shop. Би юм бэ шоу тавтай морил үзэгчид ээ. Нэгдүгээр үе маань дуусч Б багийнхан амжилттай тоглож, хоёрдугаар үе дуусч А багийнхан бүр амжилттай тоглосон. Одоо гуравдугаар үе буюу багийн ахлагч нарын халз тулаан. За багийн ахлагч нар хоорондоо бас эхлүүлэх нь байна шүү дээ. За энэ гуравдугаар үе би хаана вэ болохоор бүгдээр орчны төсөөлөл мэднэ тийм ээ. Цаг байхгүй. А би та нарт тусламжийг өгнө. Та хоёр надаас асуулт асууна. Үгүй гэж хариулт авсан нь хүний нөгөөх нь надаас асуултаа асууна. Тийм гэж асуух юм хариулах юм бол надаас асуугаал явчих нь шүү дээ. А энэ үед бас би бас үзэгчдэдээ хандаад нэг юм хэлэхэд та бүхэн 3 дугаар үе эхлэхээс өмнө 10 секунд нүдээ аниарай. Энэ бас танд сонирхолтой. Яагаад гэхээр ту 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 учир нь дараа нь ойлгоно үсттэй. За ингээд 3 дугаар үе эхлүүлье үзэгчид та бүхэн нүдээ аниарай. За. Эхлээд би тусламжаа өгье л да, бас үзэгчдэд харуулчих мартчихаж. <laughs> За 3 дахь үеийн эхний өгөх тусламж байна штэ тий. Ийм шүү. Оо. За ойлгосноо. Одоо та нүдээ аньж болно. За асуултаа Нараа танаас эхэлье. За би хүний тоо заасан газар байна уу? Хүний тоо хязгаартай юу? Хүний тоо хязгаартай. Тийм. За дараагийн асуулт. Багийнх нь бас тусалж болно шүү дээ, тийм ээ. Гэхдээ хариултыг би яг тухайн хүний амнаас авна. Би муу юм хийсэн хүмүүсийн очдог газар уу? Муу юм хийсэн хүмүүсийн очдог газар уу? За би дараа нь тайлбарлая за юу. Зарим нэг тохиолдолд бол ерөнхийдөө тийм. Аймар. Тэгэл бас янз бүрийн бас болно шүү дээ, тий. Би байшин дотор байна, тийм үү? Тийм. За та бодож байгаараа Навчаа. Бодоод бас тийм ээ. Тактика боловсруулсан л Цэнгэний газар юм даа. За. Би олон хүний очдог газар цэнгэний газар уу? Үгүй. За. Эцсийн эцэст тан дээр хариу асуултын тийм боломж ирлээ. Эмэгтэй хүмүүс байдгүй. Тийм дээ. Үгүй. Үгүй. Дандаа эрэгтэй хүмүүс За та хоёр жоохон төөрсөн учраас би жоохон нэмэлт тусламж өгчээ. Тэгээ. Тэнд бас л харанхуй. Харанхуй одоогор тэнд гэрэл хийгдээгүй байгаа. Зарим газар хийгдсэн л байх л даа. Тэгээ хийгдэг. Би зойр үү? Үгүй. Зойр юм. Там. Ямар аймар юм бэ? Үгүй. Там биш үү? За. Аа. Юм хадгалдаг газар уу? А? Юм хадгалдаг газар уу? Тийм. Уурхай. Үгүй. Энд ч бас асуулт явж байгаа шүү дээ. Юм хадгалдаг газар л гэсэн. Би хөргөгчинд байна уу? Хөргөгчинд байна уу? Үгүй. Хөргөгчийг эрэлтэй шүү дээ. За. Харанхуй өрөө юу? Үгүй. За. За. Харанхуй ах юу? За энэ зарим тохиолдолд тийм ээ, онигоон дээр бас маш их гардаг. Хүн дотор нь байдаг. Би авсан. А? Авсан байна уу? Үгүй. Муу шүү дээ. Шүүгээ. Шкаф. А? Юу гэсэн? Шүүгээ, шкаф. За баяр хүргэе. За, шүүгээ байлаа. Тий. Яг нөгөө онигоо монигоон дээр ингээл тий нуу аалгаа байж байгаа хүмүүс оруулж моруулаад тий. Тэгээд зарим тохиолдолд Нараа түрүүн би үгүй гэж хэлсэн шүү дээ. Тэр тайлбарч. Тий, байж зарим бас зэрлэг эцэг эхчүүд байдаг юм байл шүү дээ. Тий шүүгэнд нэгэд очиж тий. Таган багараа гэж асууж байдаг. Нөгөө ингэдэг юм уу? Бас ийм байж болно. За үзэгчид ээ. Би хэн бэ шоуны 3 дугаар үе. Би хаана вэ амжилттай өрнөлөө. Манай шоу нийт 3 үетэй. Би хэн бэ Б багийнхан тоглосон. Би юу вэ А багийнхан тоглосон. Би хаана вэ хоёр багийн ахлагч тоглоод нийт оноог та бүхэндээ танилцуулъя. Б багийн нийт оноо 3 оноо. За гой. Оноо. Бас оргоо олсон юм шүү дээ. А багийн нийт оноо 108-ыг 2-т үржүүлэхээр 216 оноо. За их давуу А багийн хожлоо шүү дээ. Одоо манайхан ийм байдаг. Манай нэвтрүүлгийн нэг уламжлал байдаг. Тэр нь юу вэ гэхээр хожигдсон баг нь хожсон багтаа бэлэг гардуулдаг. За. Одоо нэвтрүүлгийн уламжлалыг дагаад та бэлгээ гаргах уу? Маш хөөрхөн, оюунлаг, сонирхолтой нууцлаг бэлэг байгаа. Тийм ээ. Энэ бол маш нууцлаг. Гэхдээ энэ дотор манай хоёр А багийн хоёр оролцогч маань нууцаа хадгалаарай. Нам нь сейф байгаа шүү. За. За харагдаж байгаас өөр л тийм ээ. Дамжуулаарай. За. За энийг тийм ээ. Би бол кинон дээрээс харж байсан. Тэгээ анх удаа харж байгаа юм чинь нэг үзчихээд үү. За. За маа Чимка цаашаа явуулаарай оронгод өгөөрэй. Багийн За Чимка. За маа. За манай Навчаас бас бэлэг бол байгаа л даа мэдээж. За ямар ч байсан хоёр оролцогч маань ерөөсөө нэг багийн ахлагчтайгаа хамтраад энэ тоглоом дийлж чадлаа. Баяр хүргье. За энэ тоглоом үзэгчид ээ та бүхэн дахиад хэлье. Ерөөсөө тийм оюуны ур чадвар авахал самбаа шаардахгүй зүгээр хөгжилдөж цэнгэлдэж байгаа л таачих юм. Энэ маш боломжтой тоглоом. Та гэрийнхэнтэйгээ найзуудтайгаа хамт тоглоорой гэж хүсэж байна. Ингээд энэ дугаараа энд хүргээд өндөрлөе. За баяртай. 216 Сур гэж те. Том чигтээ ингэвтлээ. Үгүй ээ, том чигтээ гэнгүүт би Бейонсе бас хэзээ ч тийм. Би наа Ashton Kutcher чи мэдэхгүй байсан. Би бас Бейонсе нээрээ том чигтээ нээрээ юу том чих вэ те? Тий, том чигтээ биш шүү дээ. Аймар том чигтээ нээрээ хараарай за юу. Тийм. Бүр тэгээ чихээ өөрөөс чихнээс өөр айгуу санаа зовдөг байхгүй юу? Тэг гэнэт жоохон охин шал өөр хүн. Төрлийн төлөө бүхэл бүтэн Justin Bieber өөрөө яриад урьж авчрах гэж яриа яа. Сэв гэж үү? Сэв. Сэв биш үү? Шууд утгаар. Нар. Нар. Гэгээ. А? Тахиа. Сэрүүлэг. Нэмэлт юм авъя даа. За, нэмэлт юм зөө, за тэгвэл өгье л Жоохон дээ. асуултаа өөрсөн. Юу ч Нараас гэсэн бас анхааралтай сонсоод аваарай.